манай бичлэг сонирхож үзэж байгаа бүгдээ маш их баярлалаа. Бичлэг хийхээс өмнө ганц хэмэлчи 2 сарын 22-нд болохоор анхан дунд төвшний онлайн англи сургалт эхлэх гэж байгаа шүү. Бүгдээ дээр линкээр орж бүртгүүлцгээе. As long as I have money, I will not be alone гэхээр надад мөнгө байгаа тохиолдолд би хизээч ганцаардахгүй эсвэл би хизээч ганцаараа болохгүй гэсэн ийм их утгатай үгэлбэр ээ. За яг энэ бол айгу буруу үгэлбэр л дээ. Бүгд мэдж байгаа хаа. Гэхдээ ёо ёо цараас ихээр сүртэй хаан шатны дараагийн хичээл эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр хичээл дээр юу үзэх вэ бол adverb clause. Adverb clause нь юу гэх юм бол та нар яг урт үгэлбэр бичээд айгу хэрэгтэй тийм үгэлбэрийн бүтцүүд дөрмүүд гэсэн үг шүү. За тэгэхээр бүгд эхэлцгээе. За хамгийн ихний adverb clause нь яг юу гэх юм бол because since гэсэн байна. За тэгэхээр since гэдэг бол бүгд мэдэх бах те. Яг нүг тэрнээс хойш инээс хойш буюу 1996 оноос хойш гэх юм бол since 1996 гэж айгу хэлдэг. А тэгэхээр нөгөө since нь юу гэх юм бол уучраас гэсэн үг. За энэ дэр би танарт айгу энгийн жишээ өгье. I can't buy a car since I don't have any money. I can't buy a car because I don't have any money. Энэ хоёрыг яг адилхан утгатай гэсэн үг шүү. Тэгэхээр зарим тохиолдолд because гэдгийг нь since гэдэг үгээр ингэж орлуулж болдог байгаа. Тийм учраас те би машин авч чадахгүй байгаа. Яагаад гэх юм бол надад хангалттай мөнгө байхгүй учраас гэдэг ч юм уу те. А тэгэнгүүт энийг яах вэ гэх юм бол бүгдээрээ since гэдгийг өгүүлбэрийн эхэнд тавьж болно гэсэн үг шүү. Since I don't have any money, I can't buy a car гэх юм бол надад мөнгө байхгүй учраас би машин авч чадахгүй байх гэд байрыг нь ингэж сольж болно. Тэгэхээр since нь бол эхэндээ ч орж болно, одоо ч орж болно гэсэн үг шүү. Since гэдгийн араас хоёр үгэлбэр ингэж шууд дараалал бичих болно. Эсвэл since-ийн хоёр талд нь нэг нэг үгэлбэр ингэж бичих болно, тэ? I don't have any money. I can't buy a car гэдэг ийм хүү хоёр үгэлбэр. За тэгвэл гэрийн даалгавраар та нар энэ үгэлбэрийг орчуулад үзээрэй. Надад бензин байхгүй байгаа учраас би машинаа унж чадахгүй байна. За энэ үгэлбэрийг бүгдээрээ чатан дээр орчуулад зөв эсхэ шалгаад өгөөрэй. Окей? За дараагийнх нь болохоор if тэгээд as long as гэсэн иймэрхүү хоёр adverb clause байна. За энэ хоёр бол яг хоорондоо айгүй төстэй. If гэдэг нь болохоор хэрвээ гэсүг, as long as гэдэг нь болохоор тийм байгаа тохиолдолд эсвэл ийм байгаа үед гэх мэт юм их утгатай байж болно. As long as I have money, I will not be alone гэхээр надад мөнгө байгаа тохиолдолд би хизээч ганцаардахгүй эсвэл би хизээч ганцаараа болохгүй гэсэн ийм их утгатай үгэлбэр байна. За яг энэ бол айгүй буруу үгэлбэр л дээ. Бүгд мэдж байгаа хаа. Гэхдээ яг бүтсэн яаж байгаа гэх юм бол I have money, тэгээд I will not be alone гэсэн хоёр үгэлбэрийг бүр ихэнд нь as long as гэдгээр нийлүүлж байгаа гэсэн үг хөхгүй. Тэгээд голдоо нэг тасалд ингэж авах хэрэгтэй гэсэн. За дахиад нэг үйлбэр бүгдээ хамтаа орчуулж үзье. Би хоёр хөл дээрээ зогц чадчих байвал би дасгал хийсээр л байна гэсэн иймэрхүү үйлбэрийг бүгдээ яаж орчуулах вэ? As long as I can stand on my two legs, I will keep exercising. Эсвэл I won't stop exercising буюу би дасгал хийхэ болохгүй гэдэг ч юм. Тиймэрхүү байдлаар ингэж орчуулж болно. За орчуулгын зүгээр хальт задлаад болохоор As long as гингүтэ I can stand on my two legs гэхээр би хоёр хөл дээрээ зогсож чадж байна гэсэн ийм утгатай. Тэнгүтэ I won't stop exercising гэх юм бол би дасгал хийхэ болохгүй гэсэн энэ хоёр үгэлбэрийг одоо as long as гэдгээр нийлүүлж байгаа нэгтгэж байгаа гэсэн утгатай байхгүй. За энэ үгэлбэрийг бүгдээрээ гэрэн даалгавраар нэг орчуулад үзээрэй. Надад утас байгаа л бол би амд гарч чадна гэсэн иймэрхүү үгэлбэр. За хамгийн сүүлийн adverb clause нь юу гэх юм бол so that. За so that гэх нь юу гэсэн үг юм бол тэгхийн тулд ингийн тулд гэсэн утгатай байдаг байхгүй. Жишээлх юм бол I'm going to study English so that I can work abroad. Боё би гадаадд ажиллахын тулд англи хэл сурж байгаа гэсэн утгатай болчихно. Тэгэхээр яаж байгаа юм бол тэгэд ингэж байгаа тэгж байгаа гэсэн үгээр бичих хэрэгтэй байхгүй юу? Би англи хэл сурж байгаа эсвэл би англи хэл сурах гэж байгаа тийм I'm going to study English. А тэгвүүтээ араас нь болохоор яагаад юм бэ? So that гэдэг хэсэг нь орж ирсэн байхгүй юу? Тэгхийн тулд гэхээр so that I can work abroad. Би гадаадд ажиллахын тулд тэгэхээр монгол хэл дээр яаж байгаа гэх юм бол байрын солигч байгаа гэсэн үг хөөхгүй. Би гадаад ажиллахын тулд англи сурж байгаа гэх юм бол англи дээр шууд англи сурж байгаа гэдэг мурдаа ингэж ороод I'm studying English so that I can work abroad. За бүгдээ дахиад нэг үйлмөр орчуулж үзсгэе. Би охиноо сайн сургуульд сурахын тулд өдөр шөнөгүй ажиллаж байна гэсэн иймэрхүү үйлмөрийг бүгдээ яаж орчуулж болох вэ? Тэг юм бол өдөр шөнөгүй ажиллаж байна гэдэг нь болохоор эхлээд орчуулах хэрэгтэй гэсэн үг шүү. I'm working day and night. Day and night гэхээр өдөр шөнөгүй гэсэн үг. I'm working day and night so that I can send my daughter to a good school. Send my daughter to a good school гэхэр охиноо сайн сургуульд явуулах гэсэн үг. Send гэрч явуулах гэсэн үг шүү дээ, тэ? Тэр сүүлийн хэсэг нь болохоор so that I can send my daughter to a good school гэж ингэж орчуулагдана. За тэгвэл энэ үйлбэрийг бүгдээрээ гэртээ чатан дээрээ бичээд орчуулад өгөөрэй. Би ихнэртэй бэлэг авахын тулд цастай шуургаар алхсан гэсэн иймэрхүү үйлбэр байна. За тэгэхээр бүгдээ өнөөдрийн хичээл ойлгомжтой байсан гэж найдаж байна. Бүгдээ саний үйлбүүдийг чатан дээр сайхан орчуулад бичээд өгөөрэй. Тэгээд дараагийн хичээл дээр уулзгаая. Баярлалаа.